зогхойг бичсэн хард бэлгүү дооролсон эмбатвэлэг орцны аялга шүнд ондволж байла нилэт халамцуу залуучууд шөнийн гөлөв пахта зэрэгсэн бар хөөгдөн гөлөвэс гарцгаала одоо айчих яхиих тухайга яэрэлсэн ч шийдэл турч чадахгүй маргалдан зогсон Мөгий гих шавлхан битэй залуу инэмсгэлэн. Манахаа тана зөвхөн байж чадна гэвэл манай ихжийн байранд очи. Угасаа буудлаар игээд мөнгө байхгүй үстдэ. Золбог их өндөр бор залуу дуртай наар гөнөг өөдөг өрэлэн. Мөгий. Тэр тана ихжигч яхаан юм бэ? Хүн байгаа бол бараг дэми байха та. Иньч яахгүй. Ихч хөдөө ажил тамлагдоод энэ байраа зарах гэж байгаа юм. Голн цэвэрхэн байна шүү би үзэх хүмүүс ирэхээр нүүлзүүлдэг юм. Юу ч инегийг эрт хилж олон до бид хэдий салхахгүйгээд муу санаалаа биз. За за тэри хаа юм бэ яг. 25 дахь эмээ санд байгаа. Хидүүлээ уруудад алхачих юм. Энийх үхэнд ойрхон. Ингээд 3 эм ихтэй 2 эм ихтэй нээсэн 5 найз хооног төөрүүлхээр мөггийн их чийн байрлуул явууцаглаа. Мөөгний байранд бараг ирч хондгоо билээ. Энийнж учртай юмсанч. Энэ удаа яа харахгүй найзуудтайгаа явхаар зоригшлууд. Хороолоос алхаж байгаа тетэнд 25 дахь эмээсэм мдэж ойрхон байла. Тэд алхасаар саар таосгон байрны урд ирцгээв. Жама гих залуу инэмсгэлэн. Манай өөгийн байр байна шлий. Ари нэг орц юм биш үзь. Манай өөг их хамгийн цадлыг орц. Алин тана их чий орцсон бэ? Наталийнхан аа. За за, орцгоё. Хэрлэнгийн их охин зүнхүү уудлан зогссоноо. Манахаа та нар өлсөхгүй нү. Түснэс билим авжид идэл та. Бүгд л мөнгө асууод хэрлэн таксинд татгалсан мөнгөө гарган өглөө. Мөөгөө хоёр эмихтэйгээ дагуулан орцлогоо орон. Харин нөгөө хоёр түслэг үузгээлээ. Уран давхур таран баруун талын хаалга онголгон мөөгт тавтай морь химэн урайлахын хилэг. Хэрлэн совда хоёр гээрт ороул тавлахта гурван өрөө байр байх ба уртаа коридортой байв. Гурван том өрөөнд тухлан суудлаа. Совда байрыг сонирхоо үзнэ. Таны их чидээр зарна гэжвэн. Тавлахтай зарах юмшгүй. Тавлгыг инэрж аавна гэсэн. Байрыг зарах болохоор өөрөө ирнэ үү. Би үнөгийн сонирхож асуугаагүй. Түүүцрө явсан хоёр басчгүй удаж байгаа таалаг тогш. Мөөгэй хаалгатай лангаа. Яа та хоёр ямар удаа? Сувдаа жижигрөөнд ондчихсан. Гэрлийн мета хоёр хүлээгээд үүр цайла байна. Жаама залбоо хоёр юуч дуурахгүй. Том өрөөнд орон ууттаа авсан зүйлээ гарган тавиад буудан дээр суцгав. Гэрлэн уутыг онгоолговол нэг шил арих. Онда бас бэлэн гом харагдав. Та нар ч мөнгөтэй байсан юм бащ ти. Одоо энэ архи хий уух юм. Би л авахгүй шүү. Золбоо ихд гайхснуудэр мөгөл ухаран. Бид хоёр төөрөд орцоодд ук баахан явлаа штэ. Байшнын байгаад өгд ук орцсон байдг ук. Бид хоёр бүр гайхаж гайхаж орж ирлээ. Та наа дэр ямар айлуд байдаг юм бэ? Мөгө ийм эмсгэлэн. За тэник терэ орцоохгүй төөрнө гэж юу байдаг юм би сайн мэдэхгүй ямарч байсан нэг ав охин хоёр байдаг санагдж байна үгүй сан яар орцонд орж ирсэн чинь гитар утас дуураад бид хоёр дээшээ гарсан чинь хүн байдаггүй бууга тана алган дээр ирсэн чинь дээрээс тахиж дуураад бид хоёрын зөрөх зогсцох шахлаа байна хэрлэн гомон буцлахар болж гал тогооны өрөөлөө явахдаа жамаа зэлбээ хоёр л ухаарна Хоёр сохтуу минь арай үнэмшилттэй мэрэч. Арх хаанаас авсан юм бэ? Маргааш шөглөө эрт ажилтаа би сувдаатай жижиг гэрөөнд онтлаа. Оролдож энэ төр маяглах юм бол тахиж хам шовдохгүй байх шүү. Джама ойлгосноо? Гэж хэлэн галдоголоо яваад өгөө. Джама хэрлэн лүү харцуулснаа. Өөриг охин гэж бодоод байгаа юм байх та. Би тайер дэлсэн шít. Хэрлэн сувдаагаар хэрэггүй найдвратаа өгөхд баарнаас би болгочихно гэд байхад хоёр тэнэгчнийг хоёрыг яах гэж угааса дооцсон юм золбоо инэмсэглэн чи нэрээ ярих юм аа тооцо хийд гарсан бөлөө гуруула төлж дийлэхгүй байх байлаа штт совдаа хэрлээ хоёр ийж бань нэг юм болсон мэт дээ инкий совдаа чам сайн хандаад байгаа нь харагцсан ерэн л ивгүй цаг дуусан гадарч чамт дандад тусалдаг үст дээ арейчээ совдад айл хийзээ Нөгөө дангасад өг зүгээр л найзуд чам таалагдаад байгаа бол би хилээд өгөх юм уу Тэнийг минь би үннэг нь хэлсэн юм Мөөг шилтэй архиг боодын гүрд мулгов ширэн дээр тавиад та яаран хаанаас энийг авсан юм бэ бай. Мөнхтөй байсан юм уу Би тэр үед юу байдаг юм бэ бай. Олсон юм аа Та нар орсны үед сул зогссон байдалтай л байж гисэн Та нар хараагүй юм уу Мөөг өг өгөнд итгэсэнгүү Энэ хоёр мөнгө насныയിലേക്ക് гүйж им тэнэг зүйэл зохиож байна гэж бодов. Өөр шалтгаалт олдохгүй нь. Одоо тэгээд уух удаа тий. Ингээд архиа хөндгөлэн ууцгав. Мөөги тэр өрийн үгэнд идэхгүй байсан ч өнөө хоёр нь өннөнгөж мэлцээр байла. Хэрлэнч жижиг өрөөнд ороод унтаад өгөн. Архиг дуусах төгөөд ирэхэд өнөөгөр буцаад амархан сөхтөж иклээ. Жама ятрснуу тасарснуу хэвдээд өгөө. Золбо мөөгьи хоёр буу халан өнөөх харха яроолдод бүрлсэгтв. Мөөгьи нэмсгэлэн золбогийн чихэнд эн урц. Энэ урц сүнстэй гэсэн. Айлууданд өгөхгүй их соништэй. Золбоийн энэ хуцаад агач сүнс гин шүү. Би сүнс, чи сүнс. Бид хоёр өөрсдөө бүгдээрээ сүнс штэ. Ийм юм уушсан. Бидний бие сүнс маань хөдлөгдө гэж байгаа юм шүү дээ. Нэрээ би тэгтээ хараагүй л дээ. Тэгж сонссон. Энд ирэхээр нэг л сонин нэ чих үзад байдаг юм. Түүнээс биш найзууд таа гэсто болоо аав нь шүү дээ. Гэртээ пары зөхоогоо ол. Өнөөдөр тэвэл сайхан нэр гэж цэнгээл та. Сүнс гин шүү. Би тийм хөөхтөд ярианд итгэдэггүй хүм. Чи яасай айсан хүн орж ирээд зү дээ. Алуу хойлоо гарч хараа. Сус байвал орулж ирэх яахан буу гал ялда. Аливэ, гараа. Наша бусаадаг. Золбо мөгөө хоёр согцсондоо их зөрөгтэй ус гарцгаа. Шатар дээшээ гараан энд тэндгийн нүдэн өнийлгэн харан нүдэрээ нэгшлэх хийцгээв. Золбо доош бүн орцны уудэнд ирсэнэ. Учиргүй инэмсэлэн. Мөгөө анда. Жилэ үтхгүтэй. Дахаад нэг шил юм байж байна. Мөгөө ирж харсан бөгөөд үнхээр гайхан. Ямар нэг эзэнтэл байгаа гэж сэтгэн эзнгийн их хүлийн сухаар шидэв. Цаг шахуу сууж байтал үүринт өвөө цайж иклээ. Намрын алгар өдөр тул гадаач дулаахан байла. Золбоо архийг аван эзэн нь хойлол олчглоо. За орцгоё. Энэ архийг оройний партид хатгалч. Одоо орж унтцгаая та. Мөөгэйч зөвшөөрөн сохтуу нарайгай гуй болоо. Хоёул хаалган дээр ирэхэд хаалга онгорхой байлаа. Золбо мөвгийн араас орж ирсэн аа. Цог тусан цогсов. Мөвгий түнлө аригш харан би хаалгаа асан биз дээ. Чи санаж байна уу? Чи яаж хөтлөө? Наа на юунда цогсов. Золбо хэсэг жухал царай гаргаснаа. Чи сонсоггүй сая. Юу төрвээ? Юу цансаггүй? Аа, юучи. Хаалгаа асан л байлгүй дээ. Бид санахгүй Унтаж ямрын ямрын. Мөгий хөрөгчөнд өнөө хэргийг хийч гэд унтаад өгөө. Өвлөө болоход хэрлэн суудаг хоёр явчихсан байла. Өвлөөч гэж өдөр 12 цаг өнгөрч байла. Мөгий галтгоонд орсон хөрөгчөө нээвэл өнөө арих байсангүй. Хамгийн сонин зүйл нь уучд тусах сархины шилч байсангүй. Том өрөөнд орвол арай эрт унтсан чамаа босчихсон. Онд анаас зайлэглэн га мөгийг үнийг цаас өгөн чи уншлаа хэрлэн зураг зүлдээсэн байна. Шүн тоогоор арай оролцсон юм шив ч дээ. Йо тэний тэт байгаач бид хоёр яста үгүй шүү. Юу гсэн байна? Мөгий зурвсыг нэн чангаруун шүү. Та хоёр яста тэнгүүд хөл гар татад онтуулсангүй. Гаднаас өрөөний хаалга цоожилтг нь яаж байгаа юм? Уулна аягүй гой гитар тоглоод байсан хин байсан бэ? Бай. За за тэр яхав. Бид хоёр ажилт явлаа. Залгаарай. Мөөги зурвсыг чангаар уншиж залбоосай сэрв. Джама инэмсгэлэн. Та хоёр нэр. Тэр хоёр яагаад өгцс юм бэ? Тэр гитарч нь хаана вэ? Би үнэн дээр л юу ч сонсавгүй. Мөөги ихэд эргэлцэн дэр хараад. Тэ нэг юм. Юу гитар байдаг юм? Тэр хоёрыг төвжиж бид хоёр яах юм? өрөөлөндөө ойртооч би. Өөрийнд үлдсэн мэдс тээ. Би тохиоо зөвлөж гадаа үүр цадал байсан. Энэ жижиг өрөөний хаалгыг гадаас нь цоожлох нэг ч зү алга байгаа ч дээ. Тэгэд би хөлнөөс нь чангаасан гихгэд байгаамуу? Ястаа өгөөш бандаа. Мөгий жамаа их херелтэн би бийлүүгээ чигж байх үед залбоос эрен. Хоёр малман усвэн үү? Хөт ус уу. Мөг янда. Гитаар бол дууурсан шүү. Хоёло орж ирэхэд дээд давхрын шатн дээр яг нэг хүн байга харагдсан. Гитара утас дуурсан. Би дээшээ гарах гэснэ заяршиг гэж бодоод мөөгний хуудус авчирч өгөөд залбо арх хайцсан юм бол юу гэсэг юм? Чи хөрөгчөндөө хэлсэн гэж тий. Харин тий алга байнаа. Тэгвэл суудаал аваавчихвэ. Маргааш дахиад шоудч хөвдөг гэдээс ингээд гурвал хэрлэн совдтой хоёрыг аваад явж хэмээн бодоцсоолаа. Да. Залбаа иргэд хитгэд мөөг жамаа хоёр тамир тавхаар харцгаав. Жама ууг хуруу орж минт мэдч чадвал хитэн дөрөхтө болцогч магадгүй гэсэн тул юм авч ямарч байсан үл залхах санаатаа гарсан нэний юмсэнч. Орцны өөдөнд гаран ийж тийш гаран сандал дээр суулаа. Мөөг жамааг өвгөндөө орчоод нэг мөсн дэлгүр орё гэж шахав. Эн үед орцноос бариу цагаа өмд өмссөн урта хаар үзтээ. Намханду том хаар нүдний шилтэй өхөн гарч ив. Жаамагийн нүд унах шахам харан эгэтэл ардаас нь босоод явчихсан бэ. Мөөгэй жаамагийн гараас угзрын. Хүү чи дагаад явлаа штэ. Хараад байсан чи бүр дагуулж гарчмарч. Мөөгэй энэ хин бэ? Ямар хөөргөн айтайга охин бэ? Энэ тана байр юм уу? Мана байр биш. Манай хэцин байр шүү дээ. Тэ мэ би тэт яг дэд ахрын айл. Аавтаа амьд эрт байх. Тэг их санаж байна. Хий танилцсан уу? Манайга танилцуул л оод өгөөч. Найз залуу та болов уу? Би чиич нь совдо сайн биш үлээ. Мөнгө ол л доо. Өөгөн доор би яаж мэдх юм? Том шилний цаанд юу байгаа юм блэ? Тэ нэг гэдгэн. Джама өөгийнх лгоо явлаа. Мөөг өхний зүсийг үтсэнж нэг ч удаа үгсэлж үцаггүй билээ. Аав нь орцны үудэнд гарч ирд суудгийг дэлмэдэн. Уудсанчгүй өнөө өхний аав орцны үудээр гарч ирэн уламчлал ясаар иштэй шалхаж харагдана. Мөөг 30 минут хяху жамаа хүлээв. Миад гертэ эргэж орохоор босго жамаа цаанаас гарч ирэн хурдан алхаж буй харагдав. Мөөг уурлан чи намайг ямар удаа манах ху болгосуулсан гэж Яунда я нэгд байгаа юм. Амжилтаа шүхгшөө. Ашгүй юм ийвээн. Аваа хитэнд өрхтө олчглаа. Тэгээ чи бодож үзв. Ашгүй те. Тэгэлж өөр хэрэг шүү. Юу бодтолсан бilé? Өнөө хөөрхөө охинтой танилцуулахдлаар муу тэник. Чи тэгэж их танилцуулар байгаа юм бол энэ цагаат хүлээ. За али мөнгөө. Хоёла цог яваальта. Тэр охин гэртэ орчгуулян. Жама нэр их тэмгэж бодсон нь санал дээр үлдв. Мөөг инэмсгэлэн. За за тоглосон юм аа. Чамд гэж илгээд хэр саарлцамстайх тэнд алхаж байгаа. Тийм байна. Тэр хүн аавна. Чи чаддаг юм бол хизээ ихийн асуу л да. Жама ja юу ч дууралгүй дэлгүүрт лөө явв. Хоёр найз идэх юм аваад гертэ иржэж орж ирэхэд залбо ондч байлаа. Мөөг гал тогоонд хоолиж иглэв. Жама орцны үдэрхийн орохно гэсээр дахтан дээр гар нь ширтээстэй. Золбо хоолны үнэрэж сэрэн, үлснөө сайн мэдэн босч гал тогоонд оров. Ухаанаас мөнгө олсон bí? Аа, жама үгэнд ороод аа. Немэн зуслангаас ирчихсэн байж таарат, бүүн аз тохойлоо. Хөргөн штэ миний хоёр найз. Жама дахтан дээр юу хийдэг байга юм? Аа, цат чин дуралсан. Юу? дурлаа хэнт тэрвэ дахтнаас үсэрчвэ дэ мэдгүй манай дэдх орчныг охин байдаг юм аа тийм хөөргөн солиг юм уу нэрэтэ хоёрын хин усанд ороод байсан бэ юу битгоёр юусаа ууалгын доороог штэ ямар сань юм бэ би хиймэрс юм байх та толгойгоод хөхнээ хөрөхич чинь нөгөөд чин нэрэ байхгүй юм Моги толгоос ихсэрэн хөрөвчөн гоолго. Үнэхээр л байхгүй байла. Золбоо хуцаа гаргаж ирэв суудалуу залгов. Суудаа хуцаа нэг их дуудлууг авлаа. Бан. Бан бан. За юу хийจีน? Ажилтай л байна уу? Тийм ээ, ажил дээр л байна. Та ер өглөө хийд гэж явсан бэ? Би тэгэд нам унтчихж. Ивд гарсаа таид гайгүй юу? Юу хийж энэ? Шүн яага бит хоёрыг цаожилчихсан бэ? Эмэгтэй хүн ирсэн юм уу таид дээр? Юу гэсэ үгэ? Бид хэд дээр хийн ирэх вэ дээ? Шүн болсон хойно та хоёр харин явхдаа бид гурийн өглөө ирэх л гэж байсан. Нэг эмэгтэй хөрөгчнөөс аваад явчихсан гэж хөрөгч маань биднээрт хэлээд тэгээд асууж байна. Юу юм? Бид хоёр юу ч аваагүй. Нэр аваагүй гэж юу? Нэрээ бичэмдгийг ч бодлоо ярих вэ дээ? Та хэд харихгүй юм уу? Одоо хариач. Аа, энэ толгойч байна байгласаа болно тар хуйтч нэрий. За за залгараа. Хэрлэн жаха ууртай байсан шүү. Отос тасраа. Золбоо ихэд чухал царай гарган авааг үг гэж байна. Тэр хааши орчих вэ? Мэдхгүй би яаж мэдэх юм? Чамаг суудаа цаашлуулаад байгав з. Суудаа надад туतलाа хэлэхгүй ээ. Аа, нэри тэмлэхтэй. Савдач энэ хотлаа хэлэхгүй л дээ. За за хаал болчихлоо. Дуралд хэлснэг дууд хаалаа эдгэж хэл. Золбоо жаамаг дуудахад өнөөхөн ихэд дургүй. Бас яарсан байртаа галдаханд орчё. Мөөг инэн. Мотеник. Жий чин яагаад байгаа юм бэ? Үннээсээ дуралчсан юм уу? Тайн суугаад хаалаад. Манай дээд тахурэм чин хаалгыг нь тогшоод л сайн байна уу? Тан илцгийл болооч дээ. Тэнхтээ дагтан дээр орцлууг өлрөөд байх юм. Хүүхэд биш дээ чи ямар? би өнөөдөр афтаны хүлээ танилцаад яхан мэдээл цолуулна гэж бодлоо тгээтик хол өдөж үз. жама хоолоор урдан гихчнийдээд хаалгаар гараад ивчих юм. золбоо инийх гайхаг зэргцэн энэ нэрээ ингэдэг ба юм уу? тэр нь тийм аштаа гохын хэрэг үү? ямархойн юм? чи юу н таних уу? би тийм нэхгүй зүсэл мэдэн том шил зүүгээд л яваад байдаг юм. би ярилцгий гэж бодож байгаагүй тэ жүөх хүн шүү жамаал дурлаж гэ тэр унаад байгаа охныг нь харья та за тэр яах в өнөөдөр яах в нөгөө юу яах юм у юу тэрвэ найзанд хэдэн дөрүү зөвхүүлад нандагийн хэдний ациг дутчихэ танаад хүн ирэхгүй зүд те нандаа гэж тана 10 жилийн охин нү тими ти ийм сул байрыг жахаа ашигтайгаар ашиглаа л да эндхийн ирэхвэ Дил байгаа дэлгүүр надад байгаал юм чинь харин яахан ивээв шүү надад нэг л ивээв байдаг юм орой болохоор цаанаас алхуу дөргөөдл зас өртөө штэ юу нэггүй байдаг юм за за би залглаа шүү за за чи өөрөө мэдээ би харин уснанд орлоо баярлаа чи миний найц их шүү золбоо уцаа барьсаар том өрөөнд орв мөөг угаалгын өрөөнд орхот Нээрийн хөн усанд орсон гэмэр байх ба ууранд хөлдсөн тойл толон дээр нь ямар нэг юм бичээд тэр нарилсан байх шиг харагдав. Доктороо гайхсан хэд ийж өглөө хэрлэн суудаг хоёр ус хизгээ угаасан байх л гэж сэтгэв. Төönt нэг л эвгүй метрмж төрөх боловч гол нь хоёр найстыга цаг байгаа учраас илтвэг бодсонгүй. Мөөгийн усанд орж байтал хаалагд огчв. Хинбэ Ууснад орж байгаа мэдэхгүй байна уу? Ууснад орлоо гэж хэлээд үзтээ. Дахин дахин хаалахаа тогш. Мөөгэй гялс орсон болоод гар чинь зэлбоолуу урлан эргүүмэн. Би ууснад орж жоод яага хаалах тогшод байгаа юм. Юу? Би тогшохооч тий. Джамаа түрүн эргээд орж ирсэн. Чамаар тоглосон юм байлгүй. Джамааг засасан ч үгүй л гээ. Мөвгт эдний нэг нь гэж бат итгээд хувцас өмсөв. Тэд том мөрөнд орон суудлаа. Зурх тасах гэсэн боловч кабел нь тасарч хсэн. Мөнгөийн төлөөг уудсны мөвгий санав. Золбоо уцаар ярьж дуусаад. За, болчихсон шүү. Нандаа нэг, нэг найз охинтойгоо ирэнгин. Оройо ирэх байх. Мөнгө төвөр бастал охи. Агаас бүүсний мөнгөж аавна гэж сануулад явсан юм. Ашгүй бүтчихлээ. Жама инэмсгэлэн. Нандэ гэж өнө 10 жилийн өмнө. Тэр тимий байхаа. Согтхоро сон соннийм ярээд ядаргатай юм байгчмүлээ. Дэглээч би дурлын эзнээ олчихсан. Харин тэгэд яавэ? Чи тэр охноо өрчих. Дээд давхурд байдаг гэвч тээ. Сайхан танилцах суух боломжгүй дээ. Жама инэмсгэлэн. Нээрээч тийм юм уу? гэж бодоно. Ингээд золбоогийн олсон мөнгөөр баах юм бэлдэн зочтой хүлээж авхад бэлэн болж є. үд болж байхад мөөгь. жама Шы чи на балкон дээр гуд тавиад хөвтөх юм уу? ороод ирээч. зүгээр ээ, найз нь байж л бай. залбоо түүнийг шолонгоо хараад. кэнэрий. энэ хүн зүгээр аага. ямар хүчтэй дурлаж юм бтэ. залуунасаа гэж сайхан шүү. Жамаг бацгон дээр харан сутал өнөх өглөөний охон ирж яваха харагдав. Жама омхомхгүй хаалгаруугүйж мөгийг дайрчих шахна. Золбоо ардаас нь нэмсгэлэн үлдв. Жама орсны алгаар гарахад орхин ойролцоох дэлгүүрлөө орж яваха харагдав. Жама ухсгийн дэлгүүрийнгадаа ирээд амсгаа дараад орв. Тэрэр ихэд ичингүүрэн охил руу харцохсноо нэг бүх аван тооцоогоогээд охиныг хартал хүлэн. Ахын талхсуу маслааваа жижиг торон хийлгээд гарав. Жамаач мөн ардаас нь гарлаа. Дагаж алхасаар нэг өрцөө ороон шатар цогон алхана. Жамаа охинтой танилцах зүрх хүрсэнгүй. Тэрээр их л ааз жаргалтай хүн гээрт орж ирээд хаалганы дурангаар хараад зогсчихов. Золбоо инээмсэглэн Чи бас юу хараад зогсчиходо? Да. Мөгий. Манай найз галзуурч гэж. Тэнийг минь чимээгүй Чи ямар хайр мэдвэш? Дурлал бол бүр мэдгүй. Тэгэхэр чи минь гоо бай. Тэр, Тэр дахиад гараад ирж магтдаггүй. Одоо орой боллоо. Юу гэж гарах вэ дээ? Өгшөө. Би чиний оронд байсан бол шууд хаалгад огчлоо. Танилцгийгээд л болоо. Хайрын тухайн харин чамаг жаахан байгаад мэдчихсэн юм шигтэй. Чи минь гоё юм амар минь. Чамшиг тнийг юмны зөвлгөө би дагах уу? Джама дорнгаас огц царсангүй. Моови ихэд хүчтэй шохорх штэ гэж бодоод юу ч дуурсанггүй. Золбогийн уцд туурхад ус да залгаж байла. Банаа таавид тарсну. Угүй тарагوين. Өрөө барыт нөгөө байранд чи ирэх юм уу? Гэрлэнгийн ажилд оройточ тарна. Тарахаар нэрээ цаа. Найзанд дайлж байгаамаа. Өчтөр зөндөө дайлуулчихсан юм чинь. Ирээрээ миний найз. Утас тасраа. Мөгөө инэмсгэлэн чи яаж төүдгөө? Агд дуудаад дахиад суудаг ирээрээ гэдэг. Яагаад болохгүй гэж бид зүгээр л найзуд гэж хэлэх юм. Үгүй тэгээд нандааг бас дуудаад яах гж байгаа юм. Чи нандаатай ямарч ужиргүй биз дээ. Зүгээр л найз төгнийг минь. Чи юу гэж бодоод байгаа юм? Мөгөө инэмсгэлэн жижиг өрөөнд орон цэвэрлгийгээ хийгээд гарч ирв. Араа болж нандаа ирлээ. Найд цохиног их өндөр урт төстэй ихэл царайлаг өхөн орж ирв. Золбогч их таньмхаар мэддэлж байла. Мөөгэй сая золбогийн гол санааг мэдэн чигэнд нь шивнэв. Эцээд зөөрдөлд хэлчихгүй яасан бэ? Ийм мучиртай байсан ба шдэ. Жи найцтай нуулцгийдл. Нандаг эрт орж ирээд ихэд л өнөртэд яравх шиг болов. Мөөгэй гэрээ ёстой цай сэвэрлсэн өндөртлүүлэх хүрэл цатсан даа гэж татраа бодон. Зочтой том өрөөндөө оролон ширээний өмнө суулглаа. Наньдээ сайн нэг юмсэглэн мэдлээд тэр хаалган дээр байгаа танаа жамаа найз зон. Тэнд юу хийгээд байгаа бол? Золбоо инээв хийлэн. Наа дурлцчихсан юм а. Бити то тэнд дэ байх дортай. Хаалганы дурангаар кино гардаг юм шиг байл лээ. Дорулсан инээ. Бид хоёртаа ч мэдлсэнгүү штт. Мөөг гялс очоон жамааг дуудан авчираад оختтой мэдлүүлөө. Нанда жамаг ихс үхий арснаа. Тийм байна. Дууслан хүний царай жинхэнэ мөөн байна шүү. Ингээд яга хаалган дээр цус байгаа юм. Энд цоохгүй мөн. Жама юуч тоорсонгүй хаалган дээр очилаа. Ингээд л бүгд лааз лааз биф толгон гээд тэрэнхүүд уулт ирэв. Үнэн дэх охтныг их оохгүй. Залбаа мөөгөө хоёр л хид хидийг оов. Цаг оройн 21 цаг 30 минут болж байлаа. Ах гтэл ихэр болж галдгоон дорв. Гэтэл тэр жима гинт хаалгаар гараад авчихлаа. Учир нь өнөө охин дээрээс доошоо буужээ. Жама тагын бохот охин орцны сандал дээр сууга чимээг үхэн суув. Жамач эсрэгтлийн сандал дээр суугаад хотлоо ижтиш гараад хааяа нэг ханиалган чимээ өхөх мэт суусаар охин юуч дуурахгүй гунигтай байгааг тэр мэдвэн. Баг гочат мэнэ سوچ байгаа жама түнд бохоглог. Ох энэ их гайхсан бололтой. Шилэн өвөн жамалуу харахад өвдгөн чичрэх мэт болж охины нүдэн дахин дууралжээ. Охын өйлсэн бололтой байсан ч жамаа гихэд гарч байснаа. Надад уучжаа м. гэж асуулаа. Жамаа бүр их сандрч үгээ тод ил чадлгүй. Тимэ. Жамаа зэлсэж магт өгч чадаад ажлахгүй байсан ч яах вэ? Тэр их гараа хураах гэтэл охин инээмсэглэн тгий тгий зажлмаар байна. Чан баярлаа. Охин бохноос нэг ширхийг аван амнда хийлээ. Тэгэд иргэд шилээ зөвхд жама буцсан саналд тер суугаад дүүний хоолойг сонсондоо нисэг мэтэл санагдана. Эний үед орцноос огцсон залбаа галчж байгаа харагдав. Тэр гарч ирэнгүүтэл жама л уу. Тэнийг минь хашаалгуулчихв. Чи юухгүй байс юм уу? Намаг амлагч аваад ир гин гаца арар энд юу гайгээд залбоо хажиудах сандал руу харан инээмсэглэн аа энэ охин юм уу мана наяцхан штэ гейт хилгийн завдалгүй жама түүний амыг даран дэлгүрлөө явлаа өнөөх охин буцаад орцлогоо оров жама ихэд уурлан залбоог зэмлэхэд уурлаж ингэ сүр болдгоог мэдэх хүчер сайн нэг юм шин уушлахгүй нь хоёул хоол амтлагч аваад орцоор орох гэтэл Орсны бааруун талд нэгэн шил ярах хилтж байхынтер. Золбо толгоогоос хэсэж дахин дахин арахад үнхээр л байж байла. Жама авахгүй байхыг бодсонч золбо халаасан дэйгэ дээшэ гарв. Хоёр найз герт орон ширээнд суутглаа. Жама ихэлд дурмчин суухыг мөөг яжилаад түүний яасан ийсэн гэж шалгахад золбо г임шингүй. Надаас болс юма. Би өнөх шуугаг нь үргэж чиггүй. Яма уутруу явах гиснэ. Одоо юу гүйж гарч ирвэл дэ гэж бодоод хоол болохыг хүлээн ундаа уун өн суула. Мөгий залбоор харин пианоотик хаослаад үрд гарв. Мөгий чи иххгүй дэ. Нөгөө хаягд байсныг юм чин орцны үдэнд хэвдэж байна. Юу? Нэрэм өсний юм да. Ягара тэнд байж байдаг байна. Наад чин тэгтээ өөр хүний юм байж таараа. Залбаа задлах гэтэл арих уух хүм байхгүй учраас болин хөрөгчөнд аваачаад хийчихв. Хоолж болж бүгд хоол идэж суугаалаа. Цаг шүний 11 цаг болж байхын тей. Хаалгаг дагшууч хэмээр бүгд цачв. Ихэл ч ханга дуурсан юмсанч. Мөөгё очин хаалганыг авилах хинч байсангүй. Иргэн тойрноо хараад хүн андуурч гэж бодоод эргээ талахтал боловснаар төгшөж сонсогдов. Мөгий онголог бол хэрлэн судах хоёр байж байла. Төөр сая хаалга айгүй чанга тогтсон нь. Үгүй ээ. Би төөр харин дээшээ гараад нэг хүн гитар тоглоод байх шиг байхаар нь таны лэг дээр бодод, байгаа юм болоо гэж бодоод өр чиний ашиг сонсогдсон доо. Надад сонсогддоггүй. Ингээд өрч нь юу болсон юм? За, орч байгаа дэрیں۔ Ингээд гэрд орцгоход хоёр охин досоож байгаа золбог суудахаар ад нэг их дуртай байгааг ч Золботой өнөхөр найзуд тол охидтой танилцсан. Хэрлэн нүлин хийгүү бүсгит тол донд норн пиэм нас аван суун. Зулда золбогийн найзуудыг мэрсэр харж байсанч нандад ирсэн охины харин гарч байгаагүй юмсанч. Танилцуулах халиун гэж даруухан хэлв. Хэрлийн санаачлагыг карта авч толон тоглохоор урайлан. Манаха хэдүүлэг жөтгөр өгдөг толон тоглох уу? Яа гад ээ? Гүзер аваад бүгд дэмжиж тоглохоор болов. Өзрөөс жокер дээр 6 модаа ван тараагаад жокерийнд байгаа таага таагаагүй нэг нь шийдэхээр болцгоо. Залбаа тоглоом эхлэгээс өмнө хөрөгчөнд байгаа нэг юм здлаад нэг тойруулдаг ихгээд нандаа хэрлэн хоёр дэмжв. Ингээд жамаа хөрөгчө энголгон харвал байсангүй. Ширээн дээр байгаа молоо гэд хартал саяхан гал тогоонд ороход хинж байгаагүй. Жижигхэн тустад гал тогооны ширээний сандал дээр нэг хүн сууж байла. Жама цао ирүүл байсан өчөр. Химбэ? гэж асуугаад хөрөвчиннэрээс юм уу нүунийх цао. Жама цаод онгоцгүй зөөлрө хараад эргээт харах мөчэд алга болсон байв. Хөрөвчиннэрээс унсан зөөл найх байлаа. Жама архих хаяа том өрөөлө ухсан гөөжчөж мөгийг дуудан болсон явдлыг ээлхэд Тэнийг минь хим байдгийн бэ? Хийл харав з. Хаалганы дуран гөл өрсөр байгаад нөт чин чилсэн байна. Үгүй, нэр яг нэг хүн байсан. Би муугаагүй ш эрүүл нүдээр харсan. Тэгвэл наад нөт чи эрүүл ш байнаа. Алуунайшэр. Юу хуцаад байгаа мал вэ чи? Мөгий жаахан говьсгийн хөрөг чонголгүйл өнө шилэрх гараад ирв. За, энд энэ да. Чи өөдөө дурлаад байсан бүр солиорч байгаа юм шүү. Джама дахад юу ч яриад нэмэргүйг ойлгоод мөгий даган том өрөөнд ороод Яхарахгүй харсан. Бодит гүч бодо нэг л айц сэтгэмдэ төржээ. Золбо өнөө архийг тоорооло тоглоом ойлгийгтэл нанда нэг л тавгүй болж бөөлчхөр нойло ороод хэсэг байж байгаад гарч ирв. Ингээ тоглоом эхэлч үзүр тарахад хамгийн их лээ сувда таахаар болов. Сувда мэдээж буруу таасан тул шийдэлийг ярилца дээши таван давхарт гарч нэг ширхэг тамир татаж дуусгаад орж ихийг тушаа. Цаг шөнөний 12 цаг 30 минут болж байла. Орцны давхрын гэрлэг үхэцэг бол 5 давхар билээ. Төнд маш их үе санагдана. Сувда яалц шиг 7 мөчр явгаар боллоо. Тэр их 4 давхар гараа дахин дэш ялахдаа нэг л чадахгүй юм шиг мэдэрмж төрж мессэж. Нандагийн хажууц суу халуунаг залботох харт ширтэлцэж байсныг харсан болгоор уурн хүрэн айцаа мартан давхурт гараан шүтэнц зураг тамхиа асалаа. Сәүда тамхиас ороод л хурдан дуусах гэж ихэд л гэжээ. Гэтэл түүний чихэн дээр хүн амьсгалах шиг болов. Тамхинаас ч ганц орчих юм. Гэхийнтер. Сәүда иргэн хараад хүн байхгүй таг харахгүй байх хоёр түүнийг айлах нь мэдээж. Сәүда шатар хурдангүйм бууж хаалган дээр ирэхэд хаалг хаалта байла. Тэр харин ч их тоо чагнав дөө. Мөөг инээмсэглэн онгоох ус сәүда чижирсэр орж гэн янь хүмбэн тав дахь хүрт хүмбэн ганц сорийг нь ягтээ юуж байгааггүй золбоо инэн миний нэз яагад тоглоом дахгүй байгаа юм бэ дээ их юм байх өдэ аливч яма хойлоо гарч хараа нэг сорийг нь шүү сүвдө том өрөөнд орон тавьширхи хичэээн хэрлэн архнаас нь хийж өгөөд хань хой газар болоод шидхгэж яваасан штэ чи хийсэн совьд эсвэл нэрийн хүн байгаа чи хараагүй байлгүй Орц болгонд л дээд давхурд нэг хоёр хүн хөвдөж байдаг үстдэ. Мэдэхгүй. Ихдээ л энд байх нэг л тохгүй болцохлоо. Хойлоо явх уу? Юу яриад байгаа юм бэ? Дөнгөж эхэлж яхач чинь. Тэглэж гэр хол чи миний найз үстдэ. Өөрөө л очихийг санаачилж намайг чирч авчирч чагаад би айл хийдийн тараад гэрте харил харгал байсан мэт үстдэ. Суда зөрөг өрөө гэж бодсон нь. Эсвэл сандарсан нь. Тэрэр хондохтай хэрхийг аван ууч чадах юм шиг бааг. Тэрэр ханиалган цацаж ундаа ун арай дээр болов. Золбоо жама хоёр таван давхурт гаран таг харахгүй шүтэнд зурвал юу ч байсангүй. Золбоо дахин шүтэнд зур анхаарат тэнийг ч олж харсангүй. Хүн байхгүй на. За ёо. Гэт гидрэг буцтал хаалга нээгдэн. Нэг хүн гараа гаргаад ууднесээс нэг гитар аваад буцаад хаалаа. Золбоо гайхан Жама, кисек гитар хаасан нь? Житер бүүмэд. Юу гитар вэ? Өгүй сайн нөхөнд гитар аваад орлоо штэ. Би хаалганы үүдрүү хараагүй шлэ. Золбодош бууга гитар байсан гэж бодход яач ч бодсон харах учиртай тунгаар. Жама дөрүн дэх хорд өнөөх охны хаалган дээр чих тавин чагнан унтж байгаа байх гэж бодход той зэрэгсэн золбоо. Хөөе жама, бууга дэрэч чи. Эсвэл хаалгагын догсчхал да. Амарч тээ. За за очлоо. Эсвэл найзэн тогшоод жама дургуутсан хоёул гэрд буцсан орлоо. Сувдаа шийдгэлэн дууссан учраас тайвширсан харагдана. Золбооины нэг залуу ч хамаар тоглосон бололтой. Зүгээр үнайз. Жама ямар залууг хүч золбоо яриаг өөрчлөн дахиад тоглоомдоо орохор болцгоолаа. Эн удаа бүгд би бие харж хэсэгцүүв. Тойргоор халиуны ээлж ирчээ. Халиун яарлаггүй бүгдийг нь харлаа. Тэрэр энэ юмсгэлэн хинийг нь гэж бодож байгаа доторол бодож таамаглагд суугаад нэгийг нь захад басал таасангүй. Төнд өгөх шийдгэлээ хоорондоо ярилцсан. Золбоо энэ юмсгэлэн манаха инги. Мана чамагийн дурлал тохны хаалгыг тохшоод гарч ирэхээр танилцаад нэрийг нь мэдээ. Жамачи зөвшөөрч байгаа зьдээ. Жама энийф хилийн шилэмэжв. Галуун зөвшөөрөн дээшээ гарлаа. Бүхд хаалгаа хаан чимээ чагна. Галуун хаалгад огш улхун онгоолохгүй их л удав. Дэрээр дахин огшвол нэг охин хинбэ. А юмас ухсэмаа. Хаалга онгохот халуун мэдхийд энэ нэмсгэлэн өнөөхө хөнгөлө харцох гэснэ тэрж чимэн ү мөрлөө чи энэ хизэн үгөт ирч гисэн бэ хороололд байс мэт тий 10 дөксө төрнэс хош уулцаагүй юм байна штэ мөрлөө бас хууч найцтайга уулцсан та маш их баярлал мөн байнаа мөн байна ирээд хитэн жил болчихлоо алиана ямар сони хүм бэ энэ харахуш өнөр юу вэ ч юу юм Бив ч яма гараад гайхлаа шүү дээ. Аа, найз заа доор найзууд тагаа тоглоод. Тэгээ шийдэглэн танаа хаалгыг цочлоо чиний нэрийг асуухдаа алхавтай. Авч байгаа юм уу? Аа, өөрөө ажилдаа явсан. Чи ор л доо. Алуу ороод ирээ миний найз. Ингээд халуунаа хууч найз энэ борлоо. Хүлээж зөвхөрсөн ид бибилүүгээ хэсэг харж цогсоод нандаагийн уцулын залгоо. Утсны цанаас одоогөн орлоо түү хүлээж байг гэж сонсогдно. Нанда болон залуус том өрөөнд орон эрхийг нь хүлэн дахин пимнаас ууцгалаа. Совта ерэн л таадаггүй. Дээр нэртлэн унтдагд бол шууд жижиг өрөөнд ороод унтадаггүй. Хэрлэн нанда хоёу танилцсан харин ч ирчүүдтэйг нэг уучгарав. Джама энд гэнсарээр ирвэл байгаа тул Нандаг сохтчих үеий цанаа зогөн. Өчрөн тэр сохтоороо элдвүү юм яriad түн төвхтө санагддэр билээ. Гэвч нандаа юун сохтох, эв эрүүл байлаа. Золбоо гарахаар болж мөгөөд хамт яа. Хоёул орцоор гарн агаар амсгалын тамиг татаад хэссэсуулаа. Мөви. Золбоо. Чи халиуна билүү? эн охиныг л ирээсэ гэж дуудсан юм шүү. Харин тийм ээ. Утсаар мессежчээр хариу бараг бичдэг юмаа. Найзэн нэгтэй гандан морохгүй штэ. Өөрхөн л охин байна. Жий сайн бол сайн гэд хэлэж чдэ. Тэнийгм ярихын. Шууд уу. За тийч яха. Тана дэй таван давхард айл байдаггүй л үү? Байхгүй баага. Айл ороогүй удаж байгаа гэж ихч ман нэг ярьж байсан. Сүннийм даа. Я харахгүй хүн байх шиг байсан. Гитараа олж байсан. Тэр гитарийг би хараагүй байдаг. Чи надтай яриад вэ нүү? Гинтээ яриад вэ? Залбаа тамхиа дуусгахаа шүлсээн орцох гэхэд хажуудны хөвгшүүн яг тэр арх болдог гитаар зогсож байв. Хоёул дав хийлт завчод ахын ахын та хоёр дүгөө завч байгаа зүрх амаар гарах төглөө. Та ямар ч хэмээнгүй өтөх юм бэ? Өнөөхөн ихэд уурлан харж. Миний шилтэй хэрэг хи хийвсэн бэ? Би өглөө уух гэж тавьсан хи юм. Хийвсэн. Оочлаа. Таних гэж мэдсэнгүү бий авсан юм аа. Ахаа би эсвэл мөнгөийг нь таньд өгье. Ерэн тэгээд тэгь. Та хүлээж байгаарай. Өнөөхөн инээсэр үлдв. Залбаа мөгий хоёр дээш гарах зур мөгий. Хилсэн биз дээ. Эзэнтэй байж таараа гэд байхад тэнэг чинь. Чи өөрө гаргаж өгөөрэй. Энэ эжинтер. Жигдүү амтай амар ах baina. Бурхан минь ардсгэд л өвчглээ. Золбо мөгийн хоёр бутсан орвол халууна хоошны найз марлаг давгалан орж иржээ. Ямаа өстөл цанцан сүн гэдэг шиг сууж байла. Золбо мөнг аван орцоор гарвал хинч байсангүй. Харин дахин их шилтэй арих байж байла. Золбо их гайхч навш гих Миний их хин төргий хуцаад байсан. Өөр айх хүлдэж энтер. Авчхалодоо дахиад л миний их хин төргий гэм болов. Золбо аманда бууртансаар дээшээ гарв. Шатар гаран алхахд гитарын ая иршилж байгаа сонсгдлоо. Тэрээ сонсоор дээшээ явсан горон давх ут гарчээ. Дээдлийн 5 давхраас л гарч байгаа санагтав. Тэр сонирхын дөрөнг давхурд гаруул чимээгүү болчихон тэр. Хүн байна уу? Эй хөшөө байна уу? гээж хэд дууда доошо боох гэтэл гитарын утас дахин дугарлаа. Залбаа дотроо уурлан тоглоомтом ушаарвэ. гээж шивнэ дээшээ гараа шүтэнд зурвал хинч байхгүй байлаа. Иргэн төрнөө сайн үзэт алга байв. Яг энэ таван давхур дэсээр хаалгаыг нөгчтөл уу монгол гэсэнгүй тэгтэл эсрэг талыг нь хаалгаа онгойж 50 хурс сан гэмэрэвч ямар хэрэгээр ява юм надад альт ч хүн байхгүй ойл байхгүй штэ ууршлараа ирчээ сая гитар авд ус угүй ай дуурад тэгэд би хүн байдаг юм болов уу гэж бодоод гараад ирлээ юу ярээд байгаа юм юу гитар буучи хуям тонтулахгүй тэр ивч их Хэлэ л ууртаа хилээл хаалга тасгид хаачих Золбоо гайхсанч хүү үй амьдрэдгүү гэдгийг мэдээд нэг л эвгүүцэд иржээ. Тэр их доошо буугаа акшн дартаас нь миний эрх. Миний эрх. Часна. Гэв хнийг жихэндэн сасагдв. Золбоо дуу алдан бийн баг хөлнөөсн төрүүлэт гурван давхарт буулаа. Тэр их хаалган уутэд мөвий онголог бол гал тогоо лооро чичрэх шахан болоод сув. Мөвгийэрж. Чи яасан бэ? Мөвгийг нь өччихсөн үү? Юу нь юм бэ? Эцэнтэйгээд байхад тооко байсан юм аа. Тэних мал минь зүрх харч их төглөө. Та наа нөрцсүнстэй юм байна. Би лээчтэй. Чи тооггүй л байсан. Мал минь нэрээ сүнстэй юм байна. Толом хийгээд байх юм. Золбо уурлан босчэр мөвгийг заамтахад сайн мөвгий байдгийг ойлгон түүнийг тайвшруулан хажуудын суула. Жама цаанаас орж ирэн манаха толомоо үргэлжлүүлээ. Та гоёр наана дахин шилдэм аваад хийж байгаа юм уу? ингэж хэлээд золбоог дахин уурлуулав. Мөөгьи жамаг орж бай гэж хэлээд золбоог тайвшруулан юу болсныг сонсоод гэрээсээ гарахгүй бай гэсэн дгнэлтэнд хүрвэн. Золбооч тайвширч гинихч бити гаргаараа гэж хэлвэн. Ингээд том өрөөнд ороход нандаа золборо ихд харан сууж байла түүний өвөл хөдлөл бүгдэйг нүд салхахгүй ширтэв намаа моггүй гинж хэнд нандаа гээд нэг цогцох би дэ залбооно агсантайөх гэдэг ахшгүй үгүй цаатах чи ирүүлэн бараг юу гээж тэгдэг юм чи ах ихчийнхээ өргийг онгойлох юм байгооцди үгүй би тэ оророо завар уулчихуу гэж зөндөө загсан штт тэнийг минь тэг боонор ийнд унтдах юм уу Мөгий цаагаж толгойд тохиод өргөжлүүлэхэр болов. Шийтгэлэн харин гадагшаа гарахгүй гэсэн дүрмтэй болжээ. Джама таг хэлж болж тэр ихэл нухцтай хүмүүсийг ажилна. Марлаа овоог толомд оролцоогүйч хуучны цалиунагийн хүсэлтэрийн сууч байгаа билээ. Марлаа жамаг бохоохсныг нь бодохоор инэт нь хурж түүнийг өгөөртөх мэт харан Жама таасангүй. Тэр шийтгүүлгээр болж яа. Мөөгтөнд эхл сон ширгэл бодож олч. Угаалгы өрөөнд ороход гэрлийг нь унтрааж орхино. Харин харахгүй тэрээр мөөггийн нэг цамцыг сайн угаагаад дээр нь 100 тоолоод гарч ирэх байв. Минийд ч энэ бол жамаа дамрахын санаг тань. Ингээд түүнийг угаалгы өрөөнд оруулаад гэрлийг нь унтраалаа. Нанда галтайгаан суугаад хажуунаас нь харахаар үлдв. Бусдын том өрөөнд орн пи уух гэсэнч, пиав нь дууссан байла. Золбо өнөөх архнаас үлдснэг нь тойроолуулхад ихэрлэн цогтод баргал тасарсан бололтой. Төвний жижиг өрөөнд оролон сувдагийн хажууд хөвтөлөө. Халуун марлаа, золбоо. Мөөг дөрвөл том өрөөнд суун, мөөгий золбоо хоёр өнөөл архнаас явуулан уу. Хэсэг үуч байдлах халууна жижиг өрөөлөж чих 50 чаг нь тэр хоёр сэрч гэсэн багта жижиг өрөөнд юм дуурад байв. Мөви инэээн юу ч ил дуурахгүй штэ тэр хоёр сэрхгүй нам ондж байсан штэ. Нэрээд чи ача шалгаад ирээж ягаар гүлхэн үйлээд байв. Амандаа нэг юм бувтнаад байх юм. Мөви очин шалгавал хоёул нам ондж байла. Мөви эргэж гарн инээмсэглээд буцан ирэв. Эний үд жама навш гэж гарахд ясыйвогөө. Им шитгэлэгч юу вэ юм? Өөрөө цамцаагаа авахгүй залхуу муу юмсгаа. Гих зэрэгэр амандаа бултны угааж эхэллээ. Жама цамцыг угааж дуусан тоолж эхлэв. 1 2 3 Бэндруу тайнгта Гэвч ятал хажуутанд цог цон тоож байгаа сонсогд. Тэрээр 57 гэж чимээг үл болоход хажууд нь 58 Дэвис гихэн тод сонсогдно. Жама зочин хаалгаар гарах гэдэл гаднаас нь цоожилсан байж таар. Тэрээр хаалгыг баалбаж гарсан боловч түүнийг хинч сонссонгүй. Удаа хаалга тогшисны хэсэс хаалга тогших чимээ өөрт нь сонсогдохгүй байгааг ойлгов. Яг уучраа олохгүй. Гэрэлгүй угаалгы өрөөнд хэдэн тэ хашгирсанж түүний хэн цонсохгүй байла. Өнөө тоо явуусар 88 98 10 ихийн чамаас уу дагаар 91 92 гээд тоолв. Түүний зүрх салганн чичирч айхын дээрээр айж байла. Зөө болоход хажуудны хүн санаалтх шиг болоод Би ч гэсэн даглонд оролтч чалах уу хаа? гэж хэлгээд гэрэл осон. Тэр их сайн хараа бол 12 настай юм уу гэмээр эргэтэй хүүхэд уснуй байнд зогсож байв. Жама үнээр энэ зүйл цочирдсон. "Чи юм бэ? Химбэ? Зайл. Зал чи." Сандарсанда юу чамааг уу хэлж байла. Тэр хүү түнлүү ихэд гайхан харж байснаа. Мөхой нэгэд алга болоход гэрэл онтроо. <coughs> Жама хийたいсанда ухаан алдан унжээ. Тэрхэн агшинд боцц зэрэг таалган үтгэд энэ удаа нандаа түүнийг сонсон гаргуул жичирч гсэн юу ч хэлж чадахгүй амтэн цамц байрчсан гарч ирлээ. Байр Мөхой ирээ цамцыг харж тэник минь чамаг ууга гэж хэлсэн биш үү? Тэнд юугэ гарч ирж байгаам бэ? Цамцаа уугаач чи. Яма хоцгис нуудэртүүн л харан юу ч исгэлн. Үнэхээр их угаасан бөгөөд цамц ягаа туурай байга учрийг өөрөөч мэдггүй байлаа. Нэн дэ мөөгөө хоёр түнийг том өрөөнд орохын суулахталд тэрээр ихэл тогторгүй. Явцгаая. Инт байж болохгүй нь. Гарцгаая. Харих минь энэ байрнд байж болохгүй. Нихүү байсан. Сая тоглоод Яма учир ойлгохдохгүй зүйлс ярьж эхэллээ. Золбой их гайхсанч согцсон болохоор би гисээр замцыг нь аваад орв. Тэр дуу дуулан ихэл хөвгөлдөе угааж дуусаад гарах гэтэл толгоо мартжээ. Тэрэр залхууран 1 2 3 4 5 6. Тэндүр тэнтак 5 6 гээд дурж нуулан тоолтол хажуувасны хүүхдийн хоолой. Тийм хурдан биш аха гэж хэлөө. Золбоо буруу сонсож гэж бодож чимээгү болоход аха удаан таал. Би тоглоомд оролцож болох уу? Золбоогийн согтуу тергэн уйдарилж ёстол шаарвуусан тусод хаалга эвдлэн гараад ирв. Тэрээр том өрөөлөө гүөхөрө очин жамагын хажууцсуулаа. Мөөгий уурлангүй. Мал минь ээ. Яага таалгыг нь эвдчихв. Тэн нэг юм уу чи? Өөр юм зүлаараа. Тэнд хөөхд baina baina мөгий тэнд гээд гуугаараа заахад нандаа мөгий хоёр угаалгын өрөө орн сайтар шалгахад юу ч байсангүй харин цамц нь хоорэ хэвэрэ байла золбо угаасан гэхээс өөр юм хийлсэнгүй энэ хачирхалтай зүйлсээ бүгд энэ удаа гайхан анхаарлаа хандуулав марлаа энэ үед болсон гэр төох болсноо илтгэв Нэндэ тед нарта үлгэе хүсэж байсан ч даган явла. Мөөг их санаалдан хоёр мал минь доороос олж охид явчихлаа. Тингүүд юм хөөгд байдаг юм. Ойо, нэр систем байна. Таны нэр өртсөн систем байна. Энд байрчсан ч гэсэн. Хизээ орлоо танаа ихч чинь удаагүй өцсдээ. Тий юу юу гэт томород байлаа та. Сүнс гэж байхгүй интэр гээд л Яг яах ву байдаг юм хэлсэн биз дээ. Энд уух саалы хэн гаргалаа? Чи өөрөө үздэ. Охтыг чи дуудсан. Тэглэж цам зугааг увайсан. Чи зүүдэлсэн юм шүү. Ороо төсөөлөд яадагч гэлээ. Тийм байдаг гэсэн биз дээ. Унтцгай. Шун дунд болчихлаа. Золбоо нээрэ төсөөлөл юм болов уу гэж бодсонч яг аргагүй мэдчих байсан санаа дайцсан дарагцсангүй. Жама харин ирүүл байсан учир гэрдэ харих гэж бодсон ч ганцаараа гарахас үнхээр их айж ойлаа. Мөгий дурлын ицнээс хаттаа марлаар ухаараатал суугаад байсан. Очиж яриа өддөг байга та. Чи нэрээ бүтэхгүй. Тэгээд бас тэнийг имрээд гарч ирчээд чичрээ суугаад байгаа юм да. Жама бүгд гэрлээ асаах гэсээр асаалгаж мөгийг хажуугаас холдохгүй суув. Мөгий унтцгайгээд ор царсан хэвт. Золбо бас мөөгд ойртон хевтэн. Мөөг зүрмэлэн унтаад өгөө. Золбо жама хоёр ундах гэж хөрвөсөөр нийгэм нүдэнь зүрмэллээ. Гурвал унтаж байтал гэрэл унтарсны хинч мэдсэнгүй. Мөөггийн хөлийг нэг хүн датчих шиг болоход тэр их сэрлээ. Нүдэнь нуглан хараад химбэ? Сувда юу? Аха Тагланд ч н оролцож болох уу? Үгүй, болохгүй. Гэж хэлэн иргэн хಿವцнэ. Гинт дүндигөө гэрл унтраалтаа байгааг мэдэн гялс гэрлийн унтраалга дээр дарахад гэрэл асав. Тэр ийш тийш хараад хүн арсангүй. Яа гарахгүй сонссон болохоор тунчиг айж байлаа. Зүуд юм болов уу гэж бас бодоод амжав. Тэрээр хаалган дээр очив түгчсэн хэсгийг анзаарн дөлгөхөж үзвэл яг түгцсэн хевэр байла. Энэ үед орцонт гитарын дуу цангинаж нэгэн залуу их л гонёртой аян дээр дуулж байгаа сонсогдлоо. Моги нэг их юм бодлого ирэхэд өмнө нь совдаа зогсож байла. Түүнийг үг ин зөрөөгөө аалгадаа дав. Яаж яначи? Яасан гэж тэрвэ? Мал минь чи биэс юм уу? Зөвөр омтуулхгүй Цэгийн төр дард уччих байх шиг хөл гизэгдээд чи тэнгүү. За яста тайван байгараа. Би биш. Та наа тэр золбоолиезд. Чигэрл унтрааснуу. Би унтраагаагүй. Дахиж битгий дуудараа танаа. Өрөөнд дахиж орж ирэл дэмэшүү. Ямар ч асуудалгүй сайхан найзлтыг гэж боддог юм шүү. Мөгийд хилэгч үг болцсонгүй. Тэр хоёр хаалганаас холдон буцсаг Угаалгын өрөөнд хүү инег сонсогдов. Баяул ихэд гайхан хэн байдг вэ на гэсээр угаалгын өрөөний хаалган дээр ирлээ. Могви хаалга татан онгоолоод орох гиснээ. Жаахан имэн бодонцохсн. Сүвда ханах байга ганзаран гэрэл асаавал цолба ганцар имэрчсэн сууж байла. Гэ чи чи юу иж жахм бэ? Хинтээ юу ирээд байгаа юм бэ? Чи мигөөе би энэ тоглож байна. Цэлмөнгэд хүүхдээ тоглож байхад та нар хүүхдээ айлгчгла. Энд бас цолмөнгэд ах байдаг гэсэн. Натаалга гих хэлгээд нандаа хилс өсөр хаалгыг нхалаа. Мөөгий нандаа л ухаран чи чинь яаж байгаа юм бэ? Наад хүн чинь баг галзуурчихсан юм шүү. Энд ямарч хүүхэд байхгүй. Чи ингээд яагаад ороод өрөө? Тэжээ гарсан биз дээ мэдчихэна би орж ирээд л мэдсэн юм энэ орц жирийн амуухан орц биш орж ирээд л би мэдэрсэн тэр хоёр онтж байгаа юу мэдсэн гэж жих уусан шүү би найзыгаа ингээд үлдээхгүй мөвий хаалгыг буцаж онгойлгон залбог даагуул тон өрөөнд ороолон хэвдүүлвэн залбоо энийхээс өөр юу ч ярихгүй байгаа нь цудаг айлгаж орхиж чи Сүвдээ цагар бол шөнийн 3 цаг өнгөрч байв. Дэрэр жижиг гэр өндөр гэрэл асаагаад суула. Үүр цайлгаад явна гэсэн бодолтой сууж байв. Гарин энэ үед хэрэлн нам унтаж байла. Мөөгьи галтгоонд орн угаалгын өрөөнд чимээ гарах сэхий шалган чих тавин суув. Нандаач хажууд нь суугаад чимээг үхэн түнд хилээд нам гүм ноёлн хэсэг сууга зөөргөлөх үед хаалтд огч химээр гэрлээ. Мөөг зочн сэрэд хаалга руу дөхн очи дوران гарахар бол нөгөө архиа нэгтэй ядмагдуух зогсож байхын теэр. Мөөг ингэж айх гж гисээр гал гонголгол алга болчихсон байла. Тэрээр ийш тийш хараад им хурдан алгуулах гэж сониэмдэ гих бодон доошо бууга. Аха аха та архиныхаа мөнгөйг авчих. Би дуучсан юм а. Уучлаарэ. Хинч хариу дууурсанггүй. Тэр их доошоо бүн орцныуд нь гарч ирвэл өнөөх жилээр яг хэвэри хэвдэж байлаа. Мөвгийн нуудад цоччих шиг болж дээшээ гэрээн зүг гарлаа. Дэгтэл дээр ня хархгүй гитар дууурч дуудуулж байгаан тодхан сонсогтон. Семерхэн алган гуран давхур та гарлаа. Ягт таван даваар дуугарч байгааг мөгий анзаараад явах гэтэл хаалган дээр нандаа гарч ирээд дүүнийг ороод ихэн сонсогдв. Мөгий герт орвол нандаа ширээн дээр ууж тусах сархины шил алга болсныг асуу. Нд түр ав гэж ягара алга болдгоо байна. Хин нэгэн маань аваад орондоо гуурмаа гуур хийчихсэн юм шүү. Үгүй. Жич хөрөнд орсон сувда эргээд унтчихсан байна залбооч унтчихсан. Хоёлал сэрвэн байна. За тийм байж. Алив хоёла гарая. Би чамд их сони юм үзүүлнэ. Ингээд тэд доошо боон орцны өрдөнд гарлаа. Мөгий доошо харан инээж. Жи хартаа. Энэ ариг ингээд энд гарч ирээд байгаа юм да. Нэгмөнгөө гойлох чинь бид нэр тоглоод байх шиг байна. Нандаа ихэд гарч байснаа. Юу Югний... нэ? Ямар ч арх байхгүй нь. Юу арх? Мөөгьи архиг авнаандад харуулвал сайн нэг харж цочиж. Наад хавчшууган газар тав бурхан мэн гэж гээж зандрав. Мөөгьи түүнийг ихэд гайхан газар тавж чи харж байна уу? Харахгүй байх гэж жил харуулж байхад цаа орцгоё. Харж байнаа харлаа. Мөөгьи нандаг харахгүй байсан байж гэж бодв. Төвний архиг авах үед харсныг дотроо бодон явлаа. Тэр хоёр дээш алхсаар гурав давхарт гарахад өнөөх гитарын чимээ гарсаар хоёр дээшд өгөн аажуухан гарлаа. Дөрөв давхарт гарч ирэн чих тавинд сонсож эхлэв. Мөөгэй нандаа хоёр хоёлоо сонсчээ. Дээшлийн сайн сонсвол нэгэн залуу яхахгүй дуулж байлаа. Тэрээр бороон цамтаа галсасан мөчүүд бодлолт нь нүрдгийг живнсэн цастад хөдөлцөн алхта цаг хорм өчүүдиг хайрлсан хэрвээ би амд байсан бол хизэж чимн ойлн сонхгүй хэрвээ би тэр өдрөд үлдсэн бол хизэж чамаага өрчихгүй муу би сайн сонсоо дуу нэг л биш байгаак ойлгон нандал ухаарвал тэр дээшээ гараа муу би хит дайж байсанч имихтэй хүнийг ганцаар нь яаж явуулах вэ гэж бодон ардаасанд даглаа. Хоёул таван давхрт гарах хөшөнд гитар чимээгөө болов. Нанда уцныга гэрлийг асаагаад гарахд өнөө золбоогийн ярд байсан хүү таалагд огчсон ядмагдуурах нүур ам цамцан zus болсон нэгэн залуу. Өнөө хоёрын хоонд гитар байрын сууж байгааг хальт харагд. Нэндэ уцаа газар алдаад иргэн тусаг бол алуулсан байлаа. Сайн нэг харсан зүйл дэ бантсан хоёр хэсэг цохисон нь нэ, сайн нэг ойлгон гэрлэг рүү орохор буулаа. Гэвч хаалгад огчиж нүцсэн боловч хин чонголохсангүй. Хоёр сандрахтай орцоор гарах гэж буусан боловч таван давхраас л гэрх хүртэл буугаад байгаагаа нэлээд хид гүж байж ойлгоо. Дурн давхар зогсож марлагийн хаалгыг огчиж байж нэг юм монголгууллаа. Марлаа ихэд нойрмог байх ба юу бас нэг асуу. Мог уу даарчмын шиг уураа том бөрөнд ортол хөл гар нь чичиж салгнаж байлаа. Надаа харин амьсгалаа даран тайвнаар танах хэрн эндээс нүсн дээр ихтэй би сонсож мэдэрчээснээс гарч үзээгүй юм бай. Эн орц эгэл бишиг юм өмтэрсэн ч арай ч юм гэж бодсонгүй Марла инэн орц яасан гэж та нар хоорондоо муудалцсан юм уу Үгүй дэ Инд биеч их төгсөн сөнтснүүд байна хэрв бийжвэл хүмүүс харагдаж мэдэрдэж эхлэн энэ бол айлтай зүйл үрд үнэн тийм таатай биш сүнс мөс энтер гэж чи найзаа эхөөсөн шүү За доохон халуун цай ууж тэгээд л гайг болно. Мөөгьи жаста зурагнуудыг сонирхон харж байгаад, аригшаага унах шигт гараараа зан нандаа тэлвэл тэрч мөн очин харлаа. Марла нэгэн залууг хажуу жаргалтай нэмсгэлэн тэрүүн ахвалсан байх ба тэр залуу саяхан ардсан тэр гитартай залуутай ихэд адилхан харагдсан. Нандаа л аврахшруулан харнээх талах. Өнөө зураг дээрх залуу юу нэмсэглэх шиг болов. Нанда хоош ухран нүдэний швшлэг мэдзүү самнда хилсээр байв. Мөгийн нүд айцтай бүрэн автаж марлагаас ч ирэх мэт болов. Марлаа тэдэнд цай игэлж өглөө. Нанда нүдээнээ сууж байхыг харсан марлаа. Та хоёр цай уу л да. Нанда яасан бэ? Бисрлгэж байгаам уу? Дэмэ бяцлал хийж байгаа юм шиг байна. Энэ зураг дээр юу химбэ? Аль зураг? Энэ залуу таахуусан зураг. Марлагийн нэмсгэлэл хоёрч мөгл өнөгийг сайгаарсангүй босоод явдаа. Мөв димим асуучлаадаа гэж бодсонч түнд өнөөхдөө бодогдо доктор нарс кишар усан босов. Дэрэр цайгаа уугаад нандаг цайгаа уухыг гойлаа. Ян дэ сай нэг тайвширч цайгаа онгоо ихэл бодолт автан байна. Эний үед Марлагийн хаалгыг маш чанга тогшиж чимээ гарлаа. Марлаа <плух> <плух> очин онгоолгоод жама их их сандарсан царайтай орж ир мөгийг асуугаад эртний орн том өрөөлөг гүүг шахмажж цан чин залбай галзуурч ганцаараа гал тогоон дарэх үүг од энийгэдвэн. Өрдөг ирээд Нама гэрэл асаавал аларшгүйхэн. Суутаг гэрлөөр хаалгатай хайлах го цожилч гсэн мөртлөө. Орж ирж авраач гээ дотороос нүдэд байх юм. Энд жохом юу болоод байна вэ? Мөвгий нандаа хоёр босож доошоо буухаар болов. Мөвгий төрөнд нь явн онгорхой алгаар чимээг хүн гургууларлаа. Гатаоны өрөөнд золбоогийн дуугаарч байхын теэр. Тэрэр ганцаар инээж. Ахм Би тэний яадгаалсан гойлохч ин гээд бодоагүй шүү. Та мундаг сэхэд үн байсан юм байна штэ. Тэгээд Орос тул архийг юулж өгсөн биз. Дүүнч яах вэ? Дэгсэнгэсгээд л хорвогийн тосыг хөдөлгөөд байна да. Мөгий юуч бодлогоо галдгоныг ирлийг асаахад золбоо ганцаараа өнөөх шил архийг тавьчихсан. Яроллег нь хүртэл уусан байв. Ширийн дээр хоёр хундаг харагдана. Золбоо машиг сохтжээ. Гэчигч ин солиоргоочдээ. Ганцаар энд юуж байгаа юм? Тэнийг минь чийл солиорсон байх шүү. Ахиг мань яага өргөж chứв? Орс сургуул төгссөн боловсралтай ах байнэ. Найзанд доошо богоод арих аваад уучгсан шүү. Алуу найшаасуу, нэг татху. Чиес оцсон байнаа. Энд ямар ч ахаалга ойлгож байна уу? Чи сэргээч залбаа. Ямар нэг юм тохиолдод байна бидэнд. Гэнэтиг яач авэ? Надад ч ихсэн тохиолдод байна. Жижиг хөрөн сувда хэрлэн хоёр хашгарах сайн сонсогдов. Мөөг өчн хаалгыг татвал сайн нэг онгойж айс сандарсан хоёр том өрөөлө гүн орлоо. Сувда айс өнгөөр би яра цэрүүн бай гэж бодсон ч унтчихсан байна. Хөл татаад улмаад байхарын сэрэлгүй яхав те. Босоод гэрлийн асаасан чинь усанд орсон юм уу гэмээр нам наатан болсон эрэгтэй хүүд инеэч гисэн зогсож байсан. Би сандраад хэрлэн гэрэлэнсэрсэн чинь тэр бас гарсан. Борхом энэ нүд буруу хараагүй ямар сонин газар авчирсандээ та нар үр чин та нарын нэг байх гэт таагагүй тэгтэл гээд ойлж гарлаа. Ийм зүйлтэй удирсан имэгтэй уулс ойлхон арахчгүй uitz Мөгий тавьжруулахыг хичээхэд өөрөөч бас айж байла. Тэд эндээс явахаар болов. Золбол явж шинжгүй илий бала имэрен гал тогоон шалсах тусан. Мөгий над доойр жижигрүүний хаалга онголгож гэрлийг насаагад өргөлөө. Тэд ямар ч хөөгд харагдахгүй байгаа нэлт. Мөгий залбоо ганцаар ингэж үлдээж болохгүй гэж шийдээд түннтэй хамт бүлтгэр болоход нандаа ханд болж үлдэн гэж хэлв. Харин жаама хэрлэн сувдааг урь явахаар болж дошоо боцгалаа. Дэд чатар боогадл байсан боловч буцаад л гурван давхар та иргэн ирсээр байгаагаа ойлголоо. Дэгдэл өнөө гитарын дуу сонсгодож гонгт ай их шиглэн хид дайсан байдлаа хид хид буусанч хаалганы эсрэгтлийн хаал хангаж нэгэн залгуурлан. Өвш танаач наа наа юу гэдэг байган бэ? Цааш орооч. Оройноос хаш шууж наргж байгааг ч мэдсэн хүүхдүсэрч эхлэв. Бид унтж амармаар байна. Сохтуу толгоонууд нь архи шингэхэд яадаг юм бэ? Жаамаа их цандрын өвшө чи энэ кетраныг сонсож байна уу? Дээр дуурад байгаа. Бид орцоор гарах гэж чадахгүй байна. Иргэд энд дэ буугаад байна. Дуслаач. Энцэнс байхшгүй байна. Юу хацаад байгаа юм? Ямар юмныч 80 гитар. Малми цагада дуутлаа шүү. Тэг. Цагада дуутчих. Яг нэрээ цагада дууд. Маа тэний чинь наадны эргүүвнийхээ архий гаргаач. Өнөөх залуу жамар шанаадах гэснэ болол он хаалга тас идлхаач өрхлөө. Зоо тавцэн орхос өөр харахгүй гэж ивлэрэд тэд буцаад гэртэ орцгоо ло. Мөгий нандаа 2 цаг харахад үерийн 3 цаг 40 минутыг цааж байла. Тэднийг иргэд ороод ирсэнд гайхаж асуусанч тэд, асу тэд болсон явдлыг яриад бүгд дааж байгаа нийлхэн бүдэн дээр наалдан суув. Нандаа нүдэн нэ анин сууж байснаа. Мөгий танай хүчтэй хэр удаа амьдэрсэн бэ? За да барал амдраяг үдээ. Өдөр ажилтаа болохоор тийшэл явдаг. Уулын энд дөхнэгэд байраа томсгоод гур өрөө болгосон юм штэ. Хөргөн ах хүүхдүүдтэйгээ бараг 7 хоног л байсан байх. Тгээд л буцаад хүдэвчсэн юм. Чанд болгоомжлох. Эсвэл сэрүмжлүүлэх юм хэлжсэн нь. Шүн нэг их ирж битгий оноорэ. Ху амт мэт битгий авчираарэ. Байр сонирсон хүнд л үзүүлээрэ гэж хэлсэн. Би шүн нэг хоёр удаа хонсон л до. Их илүү байс учир дахиж ирч ханаагүй юм. Нанда дотроо ботон сууж цаг хараад нэг л явж ихгүй байгаа санаан зовнив. Ийм үед цаг хүртэл удаан санахдах гэж. Дэрээр өзмөрч хүний охин тол нэг их байрцаалдэн имиж байгаага урдаа барьсангүй. Яаж хэрхэн өглөө болох талаар л бодоцсуулаа. Нанда ээжлүүгээ залах гэсэн боловч уцунд нь сүлжээ байсангүй. Мөгий уцаарсанч сүлжээн бас огт алга байла. Нанда бүгдийн том өрөөнд суулгаж. За тэгэхээр бид өөрсдөнтэйгш орон зайд байна. Өөр орон зай гэсүг. Танаахаар орж ирэхэд лигэл бүш өнөр үнэрцэн. Үүнийг мэдэрдэг хүмүүс оршин байдаг юм штэ. Би бол дээрээс үүж заламчлах зүгмөрч хүн. Гэвч би тэр зүйлийг мэдэрдэгээс биш аргалж зайлуулж чадахгүй би эцэг шиг болоогүй л дээ. Миний ээжил бүгдийг харж хилж засаж чадна. Бид нэгэнт энэ орчмоос өглөө болтол гарахгүй цошлогдсон байна. Энэ орц бидний сонгосон анхнаасаа л тэгж сонгож авсан байна. Тит гадаад орчмотой аарцгийг их үсдэгч хүмүүс анзаардаггүй. Тэр шил эрхээ авснаас хойш тэр гитарын чимээг сонсноос хойш орц таанарыг хөлийн алсан. Харин үрд өнөнд юу гэдэг вэ л гэдэг намайг айлгаж байна. Залбай галзуурах ихсэлтэд байгааг мэдчихээгүй ч гэсэн би ийшлүүг мессеж чийд үлдээлээ. Тэр хэрвээ авах юм бол энд цаавал ирэх болно. Тэр болтол хүлээд байл уусахгүй айхгүй байхын тулд байна. Мөөгь болон бусдын юу ирж байгааг нгийг ойлгохгүй байгаач айцтай байгаа нүднээс нь харагдана. Мөгий жамаа хоёр залгааг ажилсан сууна. Золба хаарын ганцаараа ярсаар л байлаа. Нэндэ огоолгы өрөөг чагнан байх ба пин чимээ гараад байгаач хаалгыг нонгоохгүй адснаг харсаар байлаа. Суда хэрлийн хоёр том өрөөнд жижиг өрөөлө үнөөц салгалгүй харна. Хэсэг чимээгөө байсны хэзээс жижиг өрөөний хаалга хүн ааж байгааг мэд тасгитлахаар доо хэрлэн совдоо ирх аширхад нандаа гүн очиж химигүү байхыг санаулан жижиг өрөөг онголох гэсэн боловч дотроос цаожилжээ хэрлэн совдоо ир химигүү болон тэрэлтэн сууцгалаа мөвгий жамаа хоёр залбог сайн нэг дасрч байгааг мэдิจ унтгах гэж тохилцж байхад найтаахан газарт хөвтүүлээд нэгүрн бүтээлэг нөмрүүллээ өгөн том өрөөнд орох гэсэн боловч сэрж байх гэж бодов. Ингиш тед одоо л нэг уулзраа олцгоо үүс цагийг хүлээж байтал гадаа хаалга тогшиж чимээ теднийг цочлоо. Мөгий хаалганы дурангаар харуул халуунаа зогсож байв. Онголгүй л тэр орж ирээд нандагийн хажууд очиж сууж гав. Халуунаа юу хийлсэнгүй? Нэндэ түүнийг тэрч юу болсныг асууход сая хаалгад өвчсөн юм. Марлаас сэрэхгүй байхар нь би очоод тайлтал бурхам инэ гэж аамар хүм байсан. Цамцэн цустай нүур юмд битүү цус. Би айгад хаалгаан дурчээ гэсэн чинь дээшээ гарсан. Тэгэд марлаг сэрэж хэлэх гэсэн чи тэр сэрэггүй. Унтаж байгаа хүн сэрээд яах үед гэтэл тэнт байж чадахгүй айц хөрөөд нааш ороод ирлээ. Тэр залуу тэгээд яг хаашаа явсан бэ? Дээшээ гарсан мөрөнд байгаа тустай гутлын мөрөнгөнд би харсан. Нанда мөөг додон хойл гарч харахаар ярилцсан. Мөөг зөвшөөрн харин жаама залбоог сахин үлдлээ. Халуун ус вода хэрлэн горув нэгдэн жижиг өрөөлөв харсан хിവээр. Явсан хоёр дээшээ гараа дөрөв давхурд гарахад Ямар ч цусны мөр олж гарсангүй. Марлагийн хаалгыг халуун онгорхоо үлдээсэн байв. Нэндэ хаалган дээр зогсоог акшин, мөөг хаалган дээр зогсоод дээр тахад гитароо уцдуурж байгааг анзаарв. Мөөг хаалгыг chemэйгүүхэн хаахыг гэж юм байж орж ирлээ. Марлагийн ундж байгаа жижиг өрөөнд орвол гэрэлнас алтай нүднэн анятай сууж байв. Нэндэ сайн харвал өнөх залуутай агуулсан зурага тэвэрсэн байла. Мөөги сэрэхэд нандаа бойлолон болохгүй. Өөрөөсэрэг хойлоо инд хүлээ. Мөөги түүнийг ширцэн хിവэр зогсов. Марла хажууд ишээ алгуурхан өнн сая нэг сэрч ийштэй шахарын хажууд байгаа нандааг тэрвэрэд авла. Мөөги галдгоноос хөөдөнөөс авчирч Төвний марлаа угааж хэсэг тайвширч зургийг хааран... <гэч> харан энийг тааир авчихсан юм уу? Байсын байран дээр чиг яагаад үрсэн бэ? гих хилэн том өрөөнд оролон байсан байрандаа тавила. Энийг үйд марлаагийн хаалгыг тогшч хэмээр оо. Мөгий хаалга онгоолгол хинч байсан гүй. Харин зүсдэг гутлын мөрнүүднийх нь өмнө харагдаж мүр дагуул анхарвал Дээшээ гарсан нэлт бөгөөд нүдний өмнө нь арилж байла. Мөөгьи хаалга хаах гэтэл дээрээс гитарын ая ихсэж иглөө. Энэ үед мөөгьи ховсдолсон мэд шатаар алхаж ивлхэн дээр. Тэрээр дотог доргүй байгааж хөлнөө өөрө ирэхгүй алхана. Өнөөхдөө ихсэж нэгэн сүдэр үзэгдэнэ. Тэр бол үл мэдэх тэр залуу байла ихэл гонигтай дуул сууж мөглөв хийж байгаа бол та түүнийг минь бид өөл гэж хилээд өгөөч. Карттаа ойлхыг би харж төвдөхгүй. Түүний нийлмс намайг өдөр бүрийн давчирддаг. Намайг сонсохгүй байгаад үнөхөр ихгүй нэгтэй байна. Намайг чий сонсож байна уу? Чи, чи намайг сонсож байгаа. Энэ урсан минийх болсон. Биднийх болсон. Бид гурав тасж байна. Чи хинбэ я гад ингэж хүмүүсийг айлгаад байгаа юм бэ? Би айлгсан гэж юу? Чи айсан гэж юу? Мөөг утасны гэрлээ хасаад харвал цус болсон залуу гитаараа байран сууж байгаа харагдлаа. Төвний нүд нь галын цаг мэт харагдана. Гэрэл тусхыг хараад маш муухай нэмсэлэх дүр үзүүлэн гэрэл өнтраа. Би гэрэл дургүй. Өнтраа гэж байна хич хязгааныг өдөр миний хажуу суух олон до мөгий төүний амар царинаас айхта уцаалдан унгаагаад эргэж тэмтэрсэнгү доошо гүүг шахан бууж марлагийн дөрлөө нандаа төүний нэтлөөр гарж юу босны гадарлан доош уусгай бит бөөндөө байхс та марлагийн ухаан нэрвэл биш байна найз залуу маа нэрнэ тэр шүн бүр над дуулж өгдөг юм гээд байна юу Тэр дээр байгаа залууд ихээр буцаая. Түүнийг марла хизэж мэдрэхгүй. Тэр бол бидэнд л мэдрэгцэн. Төнд биш. Ингээд мөөг хаалга онгол горуул доошо боолаа. Тэдний хаалга онгорхоо байв. Дэд ороход золбоос ирч гисэн, гал тогоонд уулч гисэн сууж байлаа. Жаама харин яг уучраахгүй хажуудан зогсож байв. Там өрөөнд орвол гурван охин тэрвэрлдэж гисэн хаалга руу заав. Нанда хаалга руу харвал хаалган нээлттэй байх ба жижиг өрөө имэх замраагүй болгсон байв. Нанда угаалгы өрөөг очно чагнаж. Энд нөгөө хүүхэд байгаалтай. Та хит том өрөөнд орцго. Би ишээ орлоо. Мөгий чи наав 5 минутын дараа гарч ирэхгүй бол миний ардаас орж ирээ. Мови толгод охин. Джама зэлбоог аргад тон мөрөнд орууллаа. Тэр ихэд харамссан аягатай нулимсэ арчин. Жижиг өрөөний хаалгагч мөнг хаалаа. Нэн дэ огоолын өрөөнд ороод "Чи намайг сонсож байна уу? Ям диүд өгөхснэг мэдэхгүйч. Чи ингэж болохгүй. Олон хүнийг чи айлгаж байна. Яагаад бидний тааман байхгүй байгаа юм бэ?" өрөө нам гүм байсна хэсэг хөхцөний дараа бүх гэрэл унтрав нэндээ гарах гэснээ аз санахад угаалгын өрөөний царагнаас ус гажж иклв чэ гэтэл төүний чихэн дээр би зүгээр л тоглож байна шдэ танд яагаад надтай тоглохгүй баган тэгээлдээ өөрөө тоглож байна би юрээс айлгаагүй намайг хинж мэддэггүй Гэнэт мэдэж намайг сонсож харж байгаан сайхан байна. Тааж гисэн надтай тоглоож. Нанда сайн нэг ойлгох шиг болон тэр бидний айлах гээгүй түүний тоолож байгаа лийн байж гэж бодон түүнийг өрөвдөг шиг мэдрэмж төрв. Үнэн дэйн дизэнэс байгааг асуух гэж зориг хүрсэнгүй. Тэр ер илтгээр их ч тоолохгүй эрт ажилт чи дээр байгаа ах аа сайн тань хаа Аа цолма ах уу шин болгон дуудаулж ирсдик юм Тэгти хүмүүс сонсдоггүй л дээ Цолма ах хэлэхдээ нэг л өдөр миний хайртай хүнийг сонслол гэж байдаг Аа харин доор байгаа ах нэг ах байсан да Ари хөөдгөө тэр ах хуудгү... дандаа сохдог байдаг юм Хай айлаа айлагалцоод яВДг Цайхны нэг жижиг арх маань алга болчихлоо. Танад байна гэж хэллээ. Би нёгийг наавчж өгсөн. Шилнүүд их энж бас. Манад тэр архийг нэоруулж ирээдээс тэр ахнаар аа чи бис юм уу? Яга тэнд дандаа байдаг юм бэ? Тэр хариулсангүй. Гарин очиргоо чангаар үлж эхэллээ. Нэнтэй айца ялан ярилцсанч амт хүн болохоор нуруугаар нь шаруус басна. Өндөр хаалгаар гарах үед гэрэл асалаа. Үнсэндээ энэ орцонд 3 өдрийг сүнс орходсон болохыг маргаангүй ойлгоо. Дан мөрөнд орвол моги түүний чихэнд. Сайг ирлэн трэхэд нөгөө залуу хаалгаар орж ирсэн. Энд туулж байгаад гараад явлаа. Марлааг л даагаж орж ирсэн байх. Тэ мэ би метэрсэн. Галтогооны ширээн дээр байгаа зүйлэгч нь нууснанд дээр байх. Юу тэр вэ? Мөгий галтогооны өрөөнд орвол нэг жил арих байх нь тэр. Тэр бошоохон шүүгэн тгээд буцан ирвэл залбоо нэг л зөөлрөгөл ирсэн хിവэр. Юуч дуурахгүй байла. Эний үед ашгүй үүр цайж эхлөө. Нанда уцаа гарган харвал мессеж оцсон мэдээ ирсэн байв. Хэрлийн совда хоёр явах гэтэл нанда хориглон нар гаргахаар явуусан дээр байх гэж хэллээ. Бодолгүй хаалгад огч чимээ гарах нь тэр. Мөгий очоод урангаар харвал нгийн михтэй байх ба хаалга онгойлоход гэрт нь орж ирэн нандагийн ээж гिच танилцууллаа Тэр орж ирээд хамраа дарах шахан болоод нандаг тээвч авлаа Чи чинь айжчдаг хөлтөө бэ? Хүн айлгчих юм. Шинж уцсч олбогцэнгүй. Ямар газар ирчихсэн бэ? Та хэд ч зин бас болоогүй. Пяв айрахтаар суунаа. Ямар замраагүй хүмүүд вэ та нар? Гих загнын хөнгөөр хэлвэл Нэндэ хэжлүүгээ босын явлыг хэлэхэд тэр эмэгтэй тамхи татан суугаад совда хэрлэн жама халиун дөрвгий явцгаа энэ босын явдлыг битгий ярь бүр битгий бот энэ хавар дахиж болж өгвөл энэ орцонд бүү ир гээж захив жама марлалуу харан төүний гонхтой цараа нулимстэнүүдийг хараад өрөвд хэдийч огтдоо доошоо буун яваад өгөө Төвний юм нэгэн хар цараад уралсан хайр энэ түрээ дүндэрлжээ Гэр дотор мөгий нандаа золбоо марлаад өрөвөлджээ Нэндэгий ээжийн нэрийг Динсма гэдэг юмсанч Динсмад этник суулгаад өчигдөр харин ч гайгүй өнгөрсөн байна Таанадаг айлахгүй заримтэн тоглоон ярилцж бүр сэтгэлээ уудалсан юм шүү Энэ хин бэ эн гөлрөөд байгаа нөхөр аа манаа найз залбоо байгаамаа энэ хүнийг сэтгэц мэдрэлийн эмгэлглүүд аваачиж чиг идтэй ихий тейрэнтэй овоож удаг яасан бүх зөрхтэй нөхөрвэ угаасаа эрхний өрөлтөч төгөр түүний гал хэдэн жилийн өмнө өөр юм болгоцсон байж харийн охин ч энэ байдгуу тийнтий марлаа гэдэй манаа дээд хөри айл энэ баяр манаа ихтийн баяр л да Аан төө их чиг байхгүй наригж байгаа мэт ч тийм марлаа гэсэн үү бид хоёр тусдаа ярих юм байна ингээд бид зэлбог дөвшин жижиг өрөөнд орлоо Нэндэ мөвгөөр хаалга хаагаад гинсма тамиг хасан сурж Тэр гитар та залуу химбэ чиний найзалуу юу чинд ягаад байгаа юм бэ Авч нүуй гэсэн юм шүү үгүй та ч няач ийчиний нүдний гарцнаас бас тамхины цагваа надад хотл хэлдэггүй чи надад хэлэх сонирхол байхгүй байл би окнаагад явла чамдал дэме тэр миний найз залуу байсан юм намаг анх нүү чигэд таван давхар дэйдждэг амьддаг байсан гитар тоглодаг нэг хамтлагта түүнд дуулдаг байсан юм би ирээд л сэтгэл татагдсан таван давхарт мөрөгийн төшөө суудаг байж үлээ Уихижил гарan болж байгаа даймшиг зөвлөвлсэн. Тэр тоглолттой гэл явдаг. Жижиг парнуудаар дуулдаг байжгаад сүултэд ажиг ууланжорт дуулдаг булсан. Найзуд надад нэг л таалагддгүй байсан юм. Тэднес уулз бид хоёр маргалдж байсан да. Нэг өрөө тэр ариг нүртүүлчихсэн ирсэн. Тэр шиндээ их чухал тоглолтоо гэхтэн би орж умтгээд ийлээ бэ танда дэмждэг юм аа гэхэд бүхэр намаа гээд л зөрсөн. Дэршүн, дэр эриг. Би уур цайтал өглөө бос хүлээсэн. Өглөө ээж нь хаалгад огшоод имлэхт байгааг хэлэхэд би очиод л ухаан алдаж замсан. Маш хэцүү байсан. Түүн нэгминь хэдэн тэ хатгаж хөнөөсөн байсан юм. Би ууршулганд нь ч очиж амжаагүй. Түүнийг нас барсан гэдэг би итгэхгүй хүсэж байгаа юм. Динзма охиныг өрөвдөн тэгрээд нэгж болдог ма... юм аа. Явуулах хэрэгтэй. Зүрх сэтгэлээс. Амар амгалан газарт очиосоо гэж залбирх хэрэгтэй. Охин минь тэр хүн дахиж босож ирэхгүй. Дэр энд чамд хоргоцсон байна. Чи эндээс даруунөх хэрэгтэй. Инт байвал тэр хүн очих газар очиж чадахгүй. Игч нь хани алдаж байсан. Тэгээд шууд хөдөөнөөс хотлоо ирсэн. Нэг хэсэг бодогдож сэтгэл өвддөг юм. Гэтэ ихчэн тэр замыг туулсан. Жийх сайхан сэтгэлтэй өгөх юм. Тэм үчир ихчэн тусалж байгаа юм шүү. Ингиж хилээд марлаг дагуул ангарч айхгүйгээр дээшээ 5 давхарт гар гэж хэлв. Марлаа 5 давхарт гарахад хамгийн дуртай гитаараа уцайг сонсов тээр их юм ээ шүнүу энергинг онд гац царцаа чамдаа хийх ад царглаглин будаа тээр их нолимпсаа суул асхан ийштэй харахад хин чарагдахгүй байла тээр их яг тэр сууд байсан газара суугаад өөсээр дууг сонсож дуусах Динсма гарч ирэн. Одоо миний хийх зүйл хийний үсттэй. Би чамд баг болох туслаа гэж удж байв. Марла түүнийг тэрч баярсна хилээд нүүн гэдгээ батлав. Марлагийн аав нь ажлаасаа даран ирж байлаа. Марла нулимсаа арчин аавтаага цог өртэй орлоо. Динсма дошобоо нга. Киотэй <laughs> эндисё. Чама хайртай өмчин санссан. Амар амгалангийн орчиндооч. Энд дуудлуул чи хизэгч амар амгалан газар очихгүй. Үүр даадч төр болон эндээ үүрдийн шаналт үрдэлдэх болно. Мдээч ямарч жимий гарсангүй. Таван давхрын хаалга дугуурэн хаагтгал сонсгдлоо. Бенсма дошобон герт ор могийн нанда хоёрыг дуудаж. Угаалгын өрөөнд бүхэд усан дентсэн байж дэ. Датж ундаг өвчтэй байсан юм да. Хүүхдээ усанд орж байгаад байнга дүүрэн усанд индэж ганцаараа байсан юм. Ээж аав нь дараа н ин байраа зараад явчихсан байж. Уул н ээж аав зарахгүй хэрвээ яваагүй байсан бол энэ хүүхдээ ин байхасгүй байсан юм. Нэг, нэг нэг нэ боруутгад хэрүүл салж чадахгүй байсан учраас хүүхдээ тайвшруулах чадахгүй эндээс үнсэнд хорогодчих. Төүнийг орхито. Заг нь болохоор төүнийг хинэг авч явах юм байх ихчгийг ордон нөгж хэл угааса нөхөж байгаа юм байна шүү дээ харин дээр архны тухайд гадаа энэ орцны үд нэг нь хөлдөж үксэн байна өвөртөө нэг шил архт яусныг имлгийн ажилтнууд орцны үудэн тавиад мартаад явсан бололтой харагдах үндэл харагддаг юм байна энэ үйд цонх дугуурн хагарах чимээ гарлаа Золбоо сонхор үсэрмэн унсан байгаа харагдав. Тэд гуру хурдхан гихчэн бууж яаралтай тусламж дуудаа. Азар байрны доод талд байх жижиг төмөр хашааны дөнгөж наа нумжээ. Хэрвд төр төмөр төр унсан бол өвхөн гарцаагүй. Дүргэн тусламж чирж түүнийг авч явлаа. Мөгий золбоотой хамт яваод хөл гар нь хуурч хэдин хавиргал гэмтжээ. Динсман энэ дэх хоёр тэндэс явууснаас хойш эргэж хийзээч хол бүдэгөө юм. Мөөг энэ дэх уулсгач их хичээсэн ч түүний хаан байгааг мэдэж чадаагүй билээ. Энд явлаас хойш даруу аав охин хоёр нүүж мөөг их чэн бүхэд огчлаа аваад явжээ. Совтаг хэрлээ хоёр цалбог хайя иргэдэгч цөөрсөр байгаад бүр сүлдэ ирэхэ байлаа. Жама хүтээвдэг ажилт ороод Нүгөө анхны харцаар дурласан хайраач мартжээ. Золбоо харин шараадны байнгын өвчтөн болсон бөгөөд хаяа ганцаараа ярддаг төдэгви. Архины шил харгаар л ахмэн гэдэг болсон юм. Мөгийн нэгэн удаа амгээс үл тэр орцон дээрж ихчихийн байрыг ямт царан мөнгөийг нь авах гэж очижээ. Төөний шин эзтэд уулсад гарах үед тав давхурд гитарын уцд туурч төөний буух хүртэл сонсогдлоо. Дэрээр орцны үудд гарч ирэн харвал өнөх шилэр хий нэг нэг хүлэн хийдэж байгааг нэлхэн байла. Мөөг шиуд баруун тиш рүү гарн алхасаар энэ зүйлсийг мартгаар улам цааша том том алхасаар явсан отоло.